Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Монголын үндэсний олон нийтийн телевиз, Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх угсаатны зүйн хүрээлэнгийн хамтран бэлтгэдэг Монголын түүх сурвал нэвтрүүлэг эхлэж байна. Энэ удаагийн нэвтрүүлгээр Монгол Оросын харилцааны 100 жилийн түүхийг өгүүлэх болно. Удаагийн нэвтрүүлэгт оролцож байгаа зочдоо танилцуулъя. Монгол Улсын шинжлэх ухааны академийн олон улсын харилцааны хүрээлэнгийн эрдэм шинжилгээний тэргүүлэх ажилтан доктор Нямдолжин. Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх угсаатны зүйн хүрээлэнгийн дундад зууны салбарын тэргүүлэх эрдэм шинжилгээний ажилтан доктор профессор Соломон. Түүхийн ухааны доктор Болд. Орос-Монголын харилцааны түүх бол тэртээ 7-800 жилийн тэртээгээс одоо эхэлж байгаа. Тийм ээ. Тэгэхээр энэ үеийн түүхийн судалгааг хийсэн манай судлаачдын бүтээл юу байна? За мөн одоо Орос-Монголын харилцааны эхлэл болсон энэ үеийн түүхийн онцлогийн тухай та бас үзэгчдэд танилцуулах уу? Зөвлөлт Оросын эрдэмтэн Шарапбадиевич Чимидоржиевга Орос-Монголын харилцааны 13-аас 20 дугаар зууны түүхийг судлан бичгтээ яг л энэ Алтай ордны улсын үеэс түүхийг эхэлсэн байдаг. Мөн Оросын эрдэмтэд 63 дугаар зууны үеэс, Монголын эрдэмтэд 63 дугаар зууны үеэс эхэлсэн байдаг. За энэ бол монголчуудын байлдан дагуултай холбоотой хэдий ч ямар нэгэн шалтгаангүйгээр бас байлдан дагуулах гээд очсон биш. Өөрсдийн одоо Хорезмын хаан тусаас зогтсон одоо этгээдүүдийг хөөгөөд дараа нь Кипчакийн хаан тусад нэвтрэгт буцааж өгөхийг шаардаад дараа нь Кипчакийн ноёд бас өөрсдөө зүгтаагаад Киевийн Уруусын одоо ноёнд өмгөөлөлд нь ороход бас буцааж өгөхийг шаардаад ингэж одоо албан ёсоор шаардлагын хариуг нь биелүүлээгүй улмаас бол одоо байлдан дагуул хийсэн. Тэгээ улмаар бол одоо Оросыг хэрэгшээлдээ оруулж эзэн харьяатын одоо харилцаагаар харилцаж байсан энэ үе бол одоо Монгол Оросын харилцааны түүхийн эхлэл үе гэж үздэг. За энэ үеийн түүхийн судалгаанд бол хоёр ерөнхий одоо үзэл бол ноёрхож байгаа. Нэг нь болохоор Орос орны хоцрогдлын шалтгаан нь бол татар Монголын одоо дарлал буюу одоо Европ болоод өрн дахны одоо хөгжлөөс Орос орн 200 гаруй жил хоцорсон нь монголчуудын байлдан дагуул байсан юм а гэдэг одоо Гранзийн тэргүүтээ Оросын түүхчдийн нэг үзэл. Евразийн түүхчдийн хэдийгээр одоо бас байлдан дагуул хийж хүн ам, хот суурин, соёлын үнэт зүйлийг сүйтгэсэн боловч Орос оронд эргээд өрөндийн довтлогооноос одоо Орос орныг аврах, ялангуяа үзэл санааны хувьд Ромын католикийн хүчтэй нөлөө довтлогооноос одоо Оросын үнэн алдартны шашныг аварч үлдсэн. Мөн хожим одоо 17 дугаар зуунд хаант Орос улс байгуулахад үндсэн нөхцөлийг бол энэ монголчууд одоо тавьж өгсөн гэсэн Евразийн үзэлтэй Гумилев, Трипалов, Вернадский, Кривошеев нарын зэрэг түүхчдийн одоо ийм үзэл бол ноёрхож байгаа. Ер нь бол сүүлийн үед бол одоо өрн дорноос өрнөдтэй холбож өрн дорны одоо том соёл улс төрийн одоо гол сүлжээн дээр бол Орос орныг гаргаж ирсэн гэдэг энэ судалгаа бол нэлээд явж байна тийм ээ. Хаант Оросын үеийн судлаачид дараа нь бол зөвлөлтийн судлаачид орчин үеийн судлаачид Алтан годны түүхийг эрхэн үзэж байна вэ гэхээр түрүү би эхэндээ хэлсэн эхнийх нь бол одоо шууд үгүйсгэх, хоёр дахь нь бол одоо бодтойгоор үнэлэх, гурав дахь нь бол харин ч монголчуудын одоо Алтан Оросын одоо түүхэн хөгжилд оруулсан хувь нэмэр эерэг сүрэг талыг одоо бодтойгоор үнэлэх гэсэн оролдлого бол бас нэлээд их одоо газар авч татар Монголын дарлал гэдэг үгийг одоо ер нь түүхийн сургуучиг болон түүхийн судалгаанаас одоо авч аж бодит байдлыг бичих энэ одоо хандлага бол одоо нэлээд зохиолж байна. Анх бол 1944 онд Зөвлөлт холбоот улсын коммунист намаас тэр татар монголчуудын одоо дарлалын тухай нөгөө тогтоол гарсан нь бол энэ үеийн одоо зөвлөлтийн үеийн Монгол тэр татар монголчуудын одоо ноёрхлыг нэлээд гүнзгий өгүүлж ирсэн бол 2013 онд Путиний одоо энэ Монгол Оросын харилцаанд түүхийг одоо бодтойгоор
өгүүлэх энэ татар Монголын дарлал гэдэг үгийг Оросын монголчуудын иргэшээлдэх, ордын иргэшээлдэх Оросын газар нутаг, Оросын түүх гэсэн ийм одоо томьёолоор бас авч үзэх зүйтэй гэсэн нь бол сүүлийн үеийн түүхчдийн судалгаанд бол маш их нөлөөлж байна. Ялангуяа тэр Евразийн түүхчдийн үндсийн тавьсан одоо Вернадский, Гумилёв нарын одоо үндсийн тавьсан үзлийг бол сүүлийн үед одоо Почкаев, Трипавлов, Кривошеев, Градин одоо маш олон түүхчид бол энэ талын судалгаа хийгээд одоо бодтойгоор гаргаж тавьж олтын олтоор нь одоо Орос орныг бол жинхэнэ улс болон төлөвшөх. Тэгээ Яванда бол эргээд дорн дахин л маш хүчтэй бодлого явуулах. Тэгээд Хятад орн руу нэвтрэхэд Орос орн, Монгол орн бол геополитикийн хувьд маш чухал одоо зам гэдэг үүднээс бол 17, 18 дугаар 19 дугаар зууны үед маш олон Оросын одоо экспедицүүд, судлаачид, маш олон төрлийн ургамал судлаач, газар зүй, одоо улс төрийн ч хүмүүс янз бүрийн зорилготой маш олон тооны өндөр мэргэжлийн одоо хайгуулч, судлаач, эрдэмтэд бол одоо монголоор дамжиж хэрхэн Хятад орох, Монгол орны одоо байгаль, газар зүй, ашигт малтмал, ер нь улс төрийн байдал бүх талаас нь судлах энэ экспедицүүд бол нэлээд одоо явсан. Тэгээ энэ одоо явж исэн экспедицүүдийн одоо материал тулгуурлаж судалгааны одоо шин бүтээлүүд бол бас нэлээд гарч байна. Меня зовут Александр Юрченко. Я из Санкт-Петербурга, Россия. Я историк, который занимается и историей Монгольской империи. Би Монголын эзэнт гүрний түүхийг судалдаг юм. Бүр нарийчилбэл Монголын эзэн хаадын дипломат үйл ажиллагааг анхааралтай ажиглан харж судалж байдаг юм л да. Тийм учраас тэдний Аз, Европод явуулж байсан дипломат бодлогын харилцааг харьцуулан судлах замаар гол шинжлэх ухааны аргаан сонгосон ухаантай. Чингис хааныг ном зохиол хэвлэл радиогаар цусан зам татуулсан харгас төрөнгөд дарангуйлагч гэж бичдэг тийхүү үзэж бас тайлбарладаг. Тэгвэл Pax Mongolica буюу монголчууд дэлхийд амар амгаланг тогтоогч гэдэг ойлголт чухам хаанаас яаж гарсан нь сонирхолтой. 13 дугаар зууны үед Европод тархай бутархай жижиг хайнлаг вангууд харилцан тэмцэлдэж, тэв даяараа хөгжиж чадахгүй доройтож бас бууран мөхөж байлаа. Яг тийм цаг үед монголчууд хурж ирээд тэдний хоорондын утгагүй тэмцлийг зогсоосноор барахгүй та бүхэн тус тусын амар амгалан сахиж дараабудагаан тарж арилж явах худалдаагаан эрхлэн амар жимэр сууцхаагтав. Харин дайдах байлдах ажлыг та бүхэн өмнөөс бид хийю хэмээсэн. Энэ нь эрх дарах хангалуун шинэлэг амьдралын төлөө цусан урсган тэмцэлдэж асан европчуудын хувьд зорж асан зорилгоо нь биелүүлэх цорын ганц боломж нь зорын ганц зам нь байж болох энхийн мөр байсан. Ер нь монголчууд түүхэндээ асар их том холбооны эзэнт гүрнийг байгуулж чадсны дэргэд өнгөрсөн зуунд Оросуудын байгуулсан зөвлөлт маягийн импери бараг юу ч бишээ гэж бодогдоход хүргэдэг юм. Ер нь 20 дугаар зууны ардын хувьсгал ялж. Тэгэхээр энэ үеийн түүхээс эхлээд манай Орос Монголын харилцааны шинэ түүх эхэлж байгаа. Энэ үеийн түүхийн судалгаанууд Монгол улсад бас нэлээд хийгдсэн гэж би бодож байна. Гэхдээ 90 оноос хойш шинэ архивын материал, шинэ баримтууд илэрч олон одоо судалгааны шинэ их хэрэглэгдэхүүнүүд одоо гарч ирж байгаа. 1921 оны 11 сарын 5-нд Монгол зөвлөлт Оросын хооронд найрамдлан харилцах одоо гэрээ бичиг байгуулагдсан. Нэг гэрээ тийм ээ. Тийм. Энэ бол тусгаар тогтнолоос эргээсээс хойш бид гадаад улстай одоо дипломат төлөөлөгч харилцан солилцох анхны баримт бичиг байгуулагдлаа гэсэн. За энэ гэрээгээр бас ардын засгийн газрыг зөвлөлт улсыг бид харилцсан хүлээн зөвшөөрсөн. За энэ юу гэж юм гэхээр бид анх удаа гадаад улсад өөрийнхөө дипломат төлөөлөгчийг томилон одоо байнга суулгах ийм боломжтой ийм бодлого явуулах үйл зам нэгдэжээ гэж. Гэхдээ 1920-ад онд Монгол зөвлөлтийн харилцааг бүхэлд нь аваад үзэх юм бол хоёр талын харилцааны асуудлууд явагдаж байсан. Тухайлбал Монголын талаас улс төрийн одоо дээд түвшинд зөвлөлт Орос улс бол манай гол түшиг тулгуур
одоо хань нөхөр мөн гэдэг мэдээллийг намын улсын их хурлын тогтоолуудад манай удирдагчдын мэдээлэл бол байнга дурдж байсан. Харин зөвлөлтийн талаас, зөвлөлт Орос улсын удирдагчдын талаас тийм мэдээлэл бол тэр болгон гардггүй байсан. Ганц удаа гарсан 1925 онд гадаад хэргийн ардын комиссар Чичээрэн одоо Монгол улс үндсэн хуулийн баталж бид Монголын ард түмэн гэсэн одоо сайн нөхөртэй боллоо гэдэг СССР-ийн зөвлөлийн холбогдох чуулган дээр тэблист мэдэгдээд хэлэхдээ гэхдээ монголчууд одоо бие даасан гадаад бодлого явуулж болно. Гэхдээ дундад улсын бүрэлдэхүүн байна гэж ийм нэг зөрчилтэй мэдээллийг хийсэнс өөр одоо зөвлөлийн талаас бас дээд төвшөнд бол Монголтой харьцах талаар өмнө нь тодорхойлсон одоо харилцааг хийгээгүй байна. Энэ үед хоёр талын харилцаа явагдсан бэ гэхээр ер нь хоёр талын харилцааг авч үзэхдээ гурван хүчин зүйлийг бид авч үзэх хэрэгтэй. Нэгдүгээрт хоёр улс хоорондоо харилцах шаардлага хэрэгцээ гэж байна. Хоёрдугаарт энэ хоёр улсын харилцаанд нөлөөлж байгаа гадны хүчин зүйл байна. Одоо өнөөдөр бидний ярих дуртай болсон геополитикийн хүчин зүйл гэдэг юм юм. Гуравдугаарт энэ хоёр улсын харилцаанд гурав дахь субъектээс өгж байгаа эрх зүйн ямар нэг тийм тодорхойлт үнэлэлт дүгнэлтүүд байдаг. Тэгэхээр эднэрийн хооронд нь ялгаж салгах үзэх хэрэгтэй. Тэгэхээр энэ 20 донд бол хоёр улсын харилцаанд одоо бие биенээ би одоо юу гэж хэлэх гээд байна гэхээр одоо таньж мэдэх гэдэг юм уу шинэ маягаар таньж мэдэх нэг ийм тодорхойгүй байсан. Хоёр талын харилцаа цааш явах нь яаж хөгжих нь тодорхойгүй бие биенээ хүлээсэн ансан байдалтай. Энд яг нөлөөлж ирсэн хүчин зүйлүүд үйл дээ. Тэгэхдээ зөвлөлтийн талаас тодорхой арга хэмжээ нэлээд явагдаж байсан. Хамгийн нэгдүгээр хоёр талын хооронд бол худалдаа маш их явагдаж байсан. За энэ яг зөвлөлт улсын дотоод байдалтай холбоотой иргэний дайны дараа сэргээн босгох одоо үсгэлэн гэдэг худалдаа бол маш их явж байсан. Ер нь 1920-ад оны 2 дугаар агст бол Монгол бол зөвлөлтийн худалдааны баг эхний айргийн тавж явдаг худалдааны түнш заримдаа 3-д орсон юм. Маш их том түнш. Зөвлөлт улсын хувьд шүү дээ тийм ээ. Зөвлөлт улсын хувьд тийм. Хоёрдугаар зөвлөлтийн тал бас 20-ад онд сая цогцонгой байлаа. Манайх руу мөн одоо судалгааны экспедицүүдийг маш их явуулсан. Шинжлэх ухааны, худалдааны, цэргийн босод тэгэхэд маш их экспедицүүд зэрсэн. Энэ бас зарим тодорхойгүй одоо тодорхойгүй тийм бас нууц байгаа юмуд байгаа. Гуравдугаарт яг бидний чинь нөгөө дэлхийн хувьсгалыг өдөөх нэг түшид цэг гэдэг үднээсээ хандаж байсан. Дөрөвдүгээрт нь бол цэргийн талаас хандаж байсан. Ер нь 20-ад онд зөвлөлтийн талаас манад очсон хамгийн өндөр албан тушаалтын хэмжээгээр одоо аль биесны 5 дугаар армийн командлагч Убарович 1924 оны хавар иржэл нэлээд том судалгаа хийгээд бутсан байгаа л да. 17 дугаар зуун буюу 1689 оны нэрчүүгийн гэрээнээс хойш Орос Монголын хооронд бол нэг 10-аад гэрээ байгуулагдсан. 1920-ад он болтол. Одоо нэрчүүгийн гэрээ, буурын гэрээ, Хяактын гэрээ, Тянжины гэрээ тийм ээ, Петербургийн гэрээ. Гэрээ болгонд нэг юм ажиглагддаг байхгүй юу? Улс төрийн газар нутгийн гэхээсээ илүү Оросын эдийн засгийн эрхийг гэрээнд шигтгэж өгөх. 1912 оны 11 оны хувьсгалын дараа 12 оны гэрээ бол үндсэндээ Оросын хаант Орос эдийн засгийн хувьд өөрийнхөө бүрэн нөлөөллийг тогтоож байгаа гэрээ шүү дээ. 1912 оны Орос Монголын хэлэлцээр 1921 оны гэрээ бичгийг харьцуулсан судалгаанууд бий л дээ. Гэхдээ яг голдуулыг өрөндийнх нь хийсэн. Иргэчт юм бий, сөрөгч юм бий. Тэнд бол саяын таны хэлдгээр Оросын худалдааны онцгой эрх ашиг, Оросын иргэдийн онцгой эрх ашиг олохтой холбоотой заалтууд бол орсон байдаг. Үүнийг бас тухайн үед Монголын засгийн газар Монголын удирдагчид бас шүүмжилж илэрхийлж хэлж байсан л да. Ер нь бол Орос иргэдэд олгогдсон, гэрээ бичгээр олгогдсон онцгой эрх бол бас заримдаа хараа хэтэрч байна. Гэрээтэй тусгдсан заалт ийм байхад үүнийг одоо 1912 оны Орос Монголын гэрээ хэлцээртэй адилтгах маягаар одоо бас эрхээ давуулж хэтрүүлэх юм зүйл байна гэдгийг бол гадаад иргэн зай заримд орж угааж хэлж байсан, бусад хүмүүс ч хэлж байсан. За энэ дээр бол яг Оросын тал тухай янз янзаар хүлээж авч байсан. Үзэсгэлэн дотоод иргэний дай маш их түүхий хэрэгтэй байсан. Эдийн засгаас сэргээн босгоход бол ялангуяа Сибирийн бүс нутаг тийм ээ. Тий бид чинь 20-ад онд бол маш их мал гаргасан. Зөвлөлт Орос улс маш их бол дэмжлэг болсон. Тэр нь одоо хүртэл худалдааны статистик бүрэн гараагүй байгаа тэр үе 20-ад оны. Энийг одоо тодруулж гаргах юм бол дөрвөн байсан. Бараг худалдааны 3 дахь түншт бол 1927-оос 29 оны хооронд Монгол ганцаараа байсан.
Манайд өргөн төмөр зам байгуулагдсан явдал бол өдрөөр өргөжин байгаа Монгол зөвлөлтийн эзэн засгийн ба соёлын харилцааг улам бүр бөхөн болгож манай орны хөгжилд гүн их ач тусаа үзүүлсээр байна. Сүүлийн үед одоо Орос Монголын харилцааны талаар орчин үеийн судалгааны байдал ер нь ямар байдалтай байгаа тухай бас танилцуулж хөө. Баярлалаа. Тэгэхээр 80-ад оны сүүл 90-ад оны ихэр бол дэлхийн улс төрийн амьдралд гарсан огцом өөрчлөлтүүд тухайлбал зүйл холбоотой улс задарсан, хүүтэндээ дууссан систем нурж унсантай холбоотойгоор бол хоёр улсын харилцааны энэ үе бол яах аргагүй цоо шин харилцааны орчин цагийн харилцааны эхлэл бол тавигдсан гэж үзэж болно. Тэгэхээр энэ үед бол 1991 онд Зөвлөс СТС Бүгд найрамдах холбоотой улс, Бүгд найрамдах Монгол ард улсын хооронд бол найрамдал хамтын ажиллагааны тухай гэрээг байгуулсан байгаа. Тухайн үед бол Бүгд найрамдах Монгол ард улсын ерөнхий сайд Бэм Сүрэн Оросын холбооны улсад альчлаад ингээд тухайн үед бол зүйл холбоотой улсын засгийн газрын тэргүүн Силаевтай бол энэ гэрээг бол байгуулсан байдаг. Энэ нь одоо яг ардчлал шинжлэлийн тэр үзэл санааны шин зарчмаар хоёр орны харилцааг шинжлэх тэр их үндэс болсон ийм баримтчиг гэж үзэж болно. 1992 онд бол Монгол Бүгд найрамдах Монгол ард улс Монгол улсын үндсэн хуулиар бол Бүгд найрамдах Монгол ард улсын оронд бол Монгол улс гэж нэрлсэн. За зүйл холбоотой улсын өв залгамжлагчаар Оросын холбооны улс бол байгуулагдсан. Тэгээ ингээд шинэ үеийн харилцааны эхлэлийг бол 1993 онд Монгол улсын анхны ерөнхийлөгч Учрат Оросын холбооны улсад айлчлах үеэр найрсаг харилцаа хамтын ажиллагааны тухай гэрээг бол байгуулсан. Энэ нь одоо нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий зарчим, тэгээд ардчлал, зах зээлийн эдийн засагт шилжих тэр шилжилтийн үе, хуучин холбоотны улс цэрэг улс төрийн тэр холбоотны харилцаанаас орчин үеийн харилцан ашигтай сайн хөршийн харилцаанд эрхтгш бие биеийн дотоод эрхт үйл оролцохгүй гэсэн олон улсын эрх зүйн зарчмуудыг үндэс болгосон шинэ үеийн харилцааны хоёр орны харилцааны үндсэн баримтчиг бол гэж яах аргагүй үздэг. Тэгээ энэ үед бол Монголын нийгэмдчдэр, Оросын нийгэмдчдэр монголчууд бол ярьдаг л Оросууд бид нарыг хайчлаа гэл тэ. Тэгээ барууныг дүшж байна гэл нэг тийм гомцсон сэтгэлээр ханддаг. Монголчууд дотроо бол 90-ад оны ихэр бол үндэсний тэр сэргэн мандах тэр үндэсний үзэл бол нэлээд газар авч ийсэн. Өнгөрсөн социализмын үеийн тэр түүхийг бас шүүмжлэх хандлага бол нэлээд байсан. Энэтэй холбоотойгоор бол Оростой бас хүндий харилцаж ийсэн. Зүйл холбоот Оросын холбооны улсын үед бол тухайн үед бас Монголыг хаяа гэж хаяагүй тийм дотоодын нөхцөл байдал нэг системээс нөгөө системд тэр өөрсдөө хүнд байдалд орсон. Хүнд байдалд орсон дотоод эдийн засгийн хувьд бол гүнзгий хямралд орсон. Тэгээд энэ байдлаас гарахын тулд барууны болон Аз, Европын өндөр хөгжилтэй орнуудтай харилцаж эдийн засгаа сэргээе гэж бол үзэж тийм бодлогыг бол баримталж байсан л да. Тэгээ энэ үед бол Монгол улсын талаас бол харилцаа айлчлууд бол голчилж байсан. Гэсэн хэдий ч 90-ад оны дунд үеэс бол харилцаа бол бас эргээд сэргэх хандлага бол орсон ингэж бол үзэж болно. 1994 онд бол Монголын улсын их хурлын дарга байгаа тухай үед Оросын холбооны улсууд бол айлчсан байж байгаа. За ингээд 95 онд Оросын холбооны улсын төрийн дуумын дарга айлчсан. За 96 онд бас төрийн дуумын дарга айлчсан. За 96 онд мөн 12 сард нь гадаад хэргийн сайд айлчсан. Манай засгийн газар эдийн засгийн харилцан туслах зөвлөлийн гишүүн орнуудын техник мэргэжилтний тусламжтайгаар өөрийн орны мал сүргийн ям, сүрья,
Мэрцэлиод зэрэг халдвар төвчнийг богино хугацаанд устгахад зорилт тавьсныг эдийн засгийн харилцан туслах зөвлөлийн гишүүн орнууд хүлээн авч уг ажлыг ойрын 3 жилд багтаан хийхээр шийдвэрлсэн юм аа. Энэ ажлын нэлээдийг гүйцэтгэх зөвлөлтийн экспедицийн төрүүчийн хэсэг Овс Баян-Улирын аймгийн чиглэлд гарлаа. Орос Монголын харилцааг 13 дугаар зуунаас хойш харах юм бол нэг 4 үе шаттай харагдаж байгаа. Эхнийх нь бол Алтан ордны үеийн Монгол давгангайлсан харилцаатай ийм үе. Удаад нь бол 17 дугаар зууны Орос дорн тийшээ одоо хаяат хэлэх үед монголчуудтай оролцсон харилцааны үе. За тэгээд 20 дугаар зууны эхэнд Орос Монголын одоо тусгаар тохиолдолтой холбоотойгоор одоо Орос Монголын харилцааны үе. Ингээд 90-ад оноос хойш шинэ үеийн Орос Монголын харилцааны үе гэсэн 4 одоо том үед бол хувааж харж болохоор харагдаж байгаа юм аа. Тэгэхээр одоо эргээд хэдүүлээ ерөнхийдөө бас тодруулах хэдэн зүйл байна. Алтан ордны улс хүчирхэг болж Монголын эзэнт гүрний одоо нэг бүрэлдэхүүний улс Оросын газар нутаг дээр хүчирхэгдсэн нь магадгүй Оросын соёлыг, Оросын улс төрийн амьдралыг, Оросын эдийн засгийг одоо босгож ирэхэд том түлхэц болсон гэж харахаар тийм ээ. Тийм ч учраас одоо Визант дорн хоёрын одоо хоорондох харилцаанд бол Орос орныг одоо гаргаж ирсэн гэж одоо үзэж байна. Алтан ордны одоо соёл асар их хүчтэй нөлөө үзүүлсэн. Дараа нь Оросын 15 6 дугаар зууны үеийн Оросын улсын түүхэнд ч гэсэн одоо монголчуудын нөлөө маш их хүчтэй болсон гэдэг. Энэ талаар одоо бас тодорхой баримтыг түшиж та үзэгчтэй сонирхолох уу? Ерөнхийдөө бол соёлын хувьд ч тийм ээ. тий. Оросын вант улсууд бол ерөнхийдөө Монголын иргэшээлийн үе гэж байгаа боловч бас харьцангуй өөрсдийн одоо вант улсыг захирж бас хамтын ажиллагаатайгаар өөрсдийнхөө одоо соёлыг, шашныг одоо хөгжлийг бол хадгалж үлдэх, өрөндийн нөлөөх хязгаарлан барих энэ боломжийг бол монголчуудаас дэмжлэг авснаар бол одоо чадсан гэж үздэг. Ялангуяа Оросын анхны одоо нийслэл бий болох энэ нөхцөл байдлыг бол монголчууд одоо бий болгож өгсөн гэж үзэж болно. Одоо зохиосоор хүн амын тооллого явуулаад албан татвар авдаг тэр бүсжилд бол Новгород хүн ам цөөтэй намаг ихтэй байсан учраас бол албан татвар авдаггүй. Тийм болохоор одоо худалдаа арилжаа хийж байгаа, үйлдвэрлэл явуулж байгаа хүмүүс бол албан татвар төлөхгүй тулд багаар ингэж Новгород руу нүүгээд тэгээд тэнцээ бас одоо нөгөө намаг хатаах, модын тайрж байх, айжмдаа бол хүн амын төвлөрөл бий болсон нь бол ирээдүйн одоо Оросын хаан тулсыг байгуулах улс төрийн төв одоо бүрдэх нөхцөлийг бол бий болгосон гэж үздэг. Энд бол эдийн засгийн нөлөө гол байсан нэгдүгээр. Хоёрдугаарт нь бол бас ордын хараа хяналтаас бас жоохон зайтай, бас чөлөөтэй үйл ажиллагаа явуулах юм боломжтой байсан гэж үздэг. Тэгээд Оросууд ч гэсэн Монголыг ордыг төвших сонирхол байсан нь бол Гүйх хааны хаан өргөмжлөхөд хар хоримд одоо Оросын ван Александр ирж одоо Ярослав ирж одоо уг ёслолд оролцоо тэгээ бас амь насаа алдсан ийм одоо үйл явдал болдог. Энийг бол өрөндийн улсууд бас хөөрнүүдээр харж одоо зарим нь бол Монголын одоо тэр хааны ээж одоо хорлцлоо гэдэг утгыг гаргаж ирсэн бол харин Орос Монголын одоо хүчин нэгдээд энэ өрөндийн төрөлтийг одоо шахна ялангуяа Ромын католикийн одоо төрөлтийг шахан барьж байгаа энэ явцыг зогсоо хооронд нь одоо хагалдуулахын тулд бас өөр хүчний зүгээс одоо Ярославыг хорлсон байж болох гэсэн ийм таамаглалыг дэвшүүлсэн нь бол сонирхолтой ийм одоо судалгаа байдаг. Тэгээд энэ нийт эзэнт гүрний одоо хэмжээгээр бол хүн амын тооллогыг удаа дараа явуулаад албан татварыг тогтоосон. Тэгээд тэр үед монголчуудын тогтоосон албан татвар дааж давшгүй гэж одоо хэлдэг байсан боловч энэ үед бүх одоо Оросын сүм хийд албан татвар төлдөггүй. Тэгээд Монголын иргэшээлийн үед бол баг 3 дахин их тоо болж өссөн сүм хийд нь. Тэгээд тухайн сүм хийд нь бол улс төр эдийн засаг шашны одоо гол төв болж исэн учраас Орос орн төвлөрөл одоо нэгдэх одоо бие биентэйгээ нэгдэж чадахгүй одоо вант улсууд ямар ч гэсэн дотооддоо жоохон хүчирхэж эдийн засгийн хувьд хүчтэй болж эхэлсэн.
Тийм учраас одоо газар нутгаа одоо ордын хаадаас бол мөнгөөр худалдаж авах айчмаар одоо нэгтгэх нөө Иван Калита догшин Иван болоод өөрийнхөө тэр одоо мөнгөөр баг одоо ван тусуудаа нэгтгэж авсаар хагаад ирээдүйн одоо тэр хаан тусыг байгуулах ийм одоо нөхцөл бол бүрдсэн гэж. Ванлаг ханилгуудын нэгдэл бол монголчуудын одоо тийм ээ бодлоготой холбоотой байсан гэж. Армановын угсааныхан хаант улсаан байгуулаж одоо 400 жилийн өмнө анх удаа дорн тийшээ элчээ илгээж за тэр элчин халимгаас одоо Бээжин орох гэж хаан балыг орох гэж явж байгаад андуураад Енисей мөрний замаар ороод Хотгойдын увшунтаажтай уулзаж тийм ээ. Төмдийн Алтан хаантай андуураад Алтан хаан хэмээн нэрлэж. Ингээд Алтан хаан нэртэй болж тийм ээ. Ингээд Алтан хаадын одоо тусламж дэмжлэгээр анх удаа Бээжин орж. Бээжингээс одоо өгсөн захаа Ванли хааны өгсөн захааг 54 жил Оросууд уншиж чадахгүй 1670-аад од уншиж. Тэгэхээр энэ болох харьцаанд өөрөөр хэлбэл энэ 70 жилийн 17 дугаар зууны 70 жилийн хугацаанд бол нийт 30-40 элч явахдаа зөвхөн монголчуудын одоо дэмжлэг тусалцаагаар бол энэ замуудыг дорн тийшээ нээж байсан. Тэгэхээр монголчуудын Оросыг одоо дорн тийшээ ялангуяа хятад чин улстай харилцах тэр үүдийг бол монголчууд бас нөлөө үзүүлсэн тийм ээ. Яг 1689 оны нэрчүүгийн гэрээ байгуулагдахаас өмнө ирсэн одоо 3 Василий Түменец, Иван Петлин нарын одоо 3 элч болоод одоо ялангуяа нэрчүүгийн гэрээг Манччин улстай Орос байгуулахад одоо Сафари тэгээд тэд нар гэрээ байгуулахад Монголын нөлөө ямар байх вэ? Одоо ямар төвшөнд гэрээгээ байгуулах уу гэдэг бас хайгуу судалгаа хийж явсан юм юу байгаа. Тэгээд энэ Оросын одоо аялагчдын одоо энэ зорилготой томилолтоор ирж байгаа энэ одоо жуучин нэртэй бас хайгуулчдын бол тэмдэглэл Монголын түүхийг одоо тэр үеийн түүхийг улс төрийн эдийн засгийн одоо бодит хувь хүний түүхийг сэргээхэд бол маш чухал их сурвалж болдог. Жишээлх юм бол 1581 оны гахай жилийн тулалдаанд Увшхун тайжийг нас орсон гэдэг ингээд бичсэн байдаг бол тэрийг одоо Алтан хаан та андуурдаг Алтан хааныг гэж боддог байсан бол Василий Түменец ирээд тэр үед нь Алтан хаантай уулзаад өөрийнх нь одоо орд өргөө тэр шашны сүм хийдтэн зочлоод явсан тухай тэмдэглээд үлдээсэн нь бол энэ бол Увшхун тайж цолтой ижил одоо цолтой хүмүүсийн андуурал байсан мэй гэж Монголын түүхэнд бас одоо шинэ бодит баримтыг одоо оруулж ирэхийн боломжийг нээсэн. Тэгээ ялангуяа одоо Оросын нөлөөний хүрээт хилээд Сэлэнгийн хаваар одоо цэргийн шивээ хамгаалт байгуулад ирэх үед бол бас монголчууд зүгээр суусангүй одоо Түшээ тааныхан газар нутгаа одоо чөлөөж ихийг шаардаж Түшээ тааны ах Баатар одоо цэргэлэн орж 2-3 удаа довтолж тэр Сэлэнгийн байшингийг довтолж одоо өөрийнхөө газар нутгийг одоо чөлөөлөхийг оролдож байсан боловч үнэхээр одоо орчин үеийн хурдан буутай галт зэвсэгтэй одоо хүмүүсийн эсрэг бол төдийлөн амжилт олж чадаагүй. Гэхдээ шууд харилцаа тогтоохгүйгээр бас энэ учрыг одоо хэд дахин эхлээд харилцаа тогтоох гэж оролдсон боловч хүлээж авахгүй нэгэн чивээ бэхэлтэй барьсан учраас бас хүчиргэлж гарахыг оролдож исэн одоо ийм баримт байдаг. Тэгээд Оросын одоо тэр цэргийн хил хязгаарын хүмүүс ирж Цэцэн хаантай уулзаж танаа нутагт их алт байдаг, их мөнгөний уурхай байдаг гэсэн хаана байдаг вэ? Гэхдээ манайд бол ерөөсөө тийм байхгүй. Бид нар хятад улсаас л одоо авдаг энэ одоо үнэт металлуудыг гэсэн. Тэгвэл хятад хүртэл одоо хэд хоног явах уу? Ямар хугацаа одоо ямар зардал орж явах уу гэж асууж ирсэн гэж тэмдэглэж үлдээсэн байдаг. Орос хятад хоёр бол Монголын асуудлаар хоорондоо маш их харилцаж байсан. Энэ тухай бас сонирхолтой баримтууд, олон материалуудыг бас түүхийн шинэ судалгаануудыг бас та сүүлийн үед хийж байгаа. Энэ тухай бас үзэгчдэд дэлгэрэнгүй бас танилцуулах уу? 1920-ад он бол хоёр талын харилцаа оршин тогтнох үнц хугацаагаа тавих тийм нэг үе байсан. За 1930-ад он бол энэ харилцаа маань хамтын ажиллагааны хэлбэрт шилжсэн. Идэвхтэй хэлбэрт шилжсэн. Хоёр улсын нэлээд төрийн хэмжээнд тийм ээ. Үндсэндээ харилцааны шат дахиж байна л да. 1921-ээс 1931 он, 1931-ээс 1941 он гэдэг аваад үзэхээр 10 жилээр аваад үзэхээр их сонин үе байгаа тийм. За энэ дээр 1931 онд
улс төрөнд гарсан хүчний харьцаа, олон улсын харилцааны өөрчлөлт бол гол нөлөөлсөн. Өөрөлдвөл Монгол ард улс бол одоо улсаар бол 4 дахь улстайгаа манжгаатай том бодлогоор ярих юм бол 3 дахь хөрштэй одоо Японтой ингээд шууд хэлэх болсон. За энэ бол хоёр талын харилцааг одоо хөгжүүлэхэд төлөвлөж өгсөн. 1930-аад онд Монголоос анхудаа нарийн мэрэгчлэр бэлтгэх оюутнуудыг бол олноор нь авч ирсэн. Хөдөө аж ахуй мал эмнэлэг гэл одоо чиглэлээр эмнэлэг хангаа ухаан гэдэг. Шинжилгээний олон салбар дээр тийм ээ. Эрхүүд бол бэлтгэж байсан л да. За зэргийн сонсогчдод цааш нь нутгийн гүн рүүгээ бэлтгэж эхэлсэн. Өөрөөр хэлбэл Монголд одоо боловсролын салбарыг хөгжүүлэхэд зөвлөлт орсон үзүүлсэн тусламж энэ хамтын ажиллагааг бол одоо үнэлж баршгүй нэг хамтын ажиллагаа гэж хэлэх хэрэгтэй. Хоёрдугаар 30-аад онд Монголд аж үйлдвэрийн үндсийг хөнхөө зөвлөлт холбоот улсын төвшөндөө бий болгосон. Яг ховсгол лооцсон байсан. Одоо ажилчин ангийг бий болгох хэрэгтэй байсан. Гэхдээ энэ аж үйлдвэрийн комбинат бусад энийг дагалдаад цэхүүд байгуулагдсанаар монголчууд анхудаа тухайн үед орчин үеийн технологитой танилцуулсан. Нөгөө мал аж ахуйгаас түүхэндээ анхудаа өөр юм тийм ээ. Өөр үйлдвэр. 30-аад онд одоо тухайн үед бас орчин үеийн одоо цэрэг хайрын байгуулсан. Тухайд бол ардын цариг бол одоо эрдмийн уурхай болж ялла. Энэ бол бичиг үсэг тайлах уурхай болж ялла. Энэ бол 3 дахь том хүчин. 4 дугаарт бол Монголд анх удаа одоо төмөр замын одоо үндсийг бол 30-аад оны сүүлээр байгуулсан. Ингээд ийм хэд хэдэн хүчин зүйл бол одоо Монгол улсыг хөгжүүлэхэд маш их чухал нэмэр болсон л да. Дээр нь улс төрийн харилцаа бол хоёр улсын харилцааны хамтын ажиллагааны хэлбэр шилжиж байсан. 30-аад онд бол манай одоо 3 ерөнхийдөө 4 удаа зөвлөлт холбоот улстай ажиллалаа. Зөвлөлтөө удирдагчтай уулзсан тийм ээ. Анх удаага бид засгийн газар хоорондын одоо харилцан тусах протокол гэрээ байгууллаа. Яг хоо засгийн газрын хооронд техникийн чанартай олон хэлэлцээрүүд 30-аад онд л байгуулагдсан шүү дээ. Гэхдээ 1929 онд одоо нууцаар байгуулагдсан харилцааны журам зарчмыг тодорхойлсон бас хэд хэдэн хэлэлцээр бай. Одоо нийлбэрүүд бай. Яагаад нууцаар байгуулсан? Бид мэдж байгаа 1921 онд байгуулсан одоо найрамдлан харилцах гэрээг бол мэдээж дундад улсын эсрэг хүслийн улмаас зөвлөлт холбоот улс аль биесээр дурдхаа болсон. Ер нь аль биесны баримт бичигт бол 1921 онд Монголтой бол ийм гэрээ бичиг байгуулсан гэдгээ бол ер нь дурдхаа болсон шүү дээ. Тийм үү. Тэгээд тийм учраас харилцаагаа дахин шин шатанд гаргахын тулд 1929 онд одоо бас шинээр нууцаар байгуулсан урд айлынхаа дургу хөрөхгүй тулд улмаар 1936 онд харилцан тусах протокол гэрээ байгууллаа л да. Энэ бол илээр байгуул зарласан. Тэгэхээр бол харилцааны төвшин бол өөр төвшөнд гарсныг илтгэж байгаа нэг асуудал. За яг 30-аад онд хоёр талын харилцаанд заавалжгүй дурдах асуудал бол хэлмэгдүүлэлтийн асуудал байгаа. Мэдээж хэлмэгдүүлэлтийг бол гүйцэтгэгч нь бол одоо тодорхой. Гэхдээ бодлого бол хаанаас гарч ирсэн бас тодорхой. Энийг бол бас үнэн зөвийн тоохыг нь олж хэлэх ёстой. Энэ хоёрыг бас салгаж харах хэрэгтэй тийм ээ. Салгаж харах ёстой тийм. Салгаж харах ёстой. Мэдээж энэ хэлбэгтүүллийн асуудал бол одоо ч гэсэн судалгаа явагдаад байна л да. Гол материал бол Оросын албаны улсын одоо хэлгүй байдлын албаны архивд бол байна. Ер нь хоёр талын харилцааг тодорхойлсон олон баримтууд бол энэ байгууллагын архивд байна. Та хэлсэн ерөнхийдөө 21-аас 31 он болвол зөвлөлт орсон хувьд бол дундад улсын байдлыг ажиглаж Монголын асуудалтай холбож. За энэ үед 20-ад оны сүүл 30-ад оны үед 3 дахь хүчтэй гараад ирсэн Япон. Зүүн хойд Азийн одоо бүс нутгаар тийм ээ. Энэ Оросын одоо монголчуудтай харилцах харилцааны төвшинг дээшлүүлэх монголчуудад одоо гол ач холбогдол өгөхөд нөлөө үзүүлсэн үү? 20-ад онд бол яг зөвхөн миний одоо харснаар бол монголчуудын өдөр тутмын өргөн хэрэглээний бараа тийм ээ бусад зүйлсүүд бол дандаа урдаас хангагдаж байсан. Үндсэндээ энэ худалдааг бол бид 20-ад оны сүүлээр хорьсон шүү дээ. Үндсэндээ одоо тодтолтонд улсын онцгой эрх тогтоосон. Урдаас ирэх барааг бол хаасан. Ингэхдээ зэрэг өөрөө ирэхгүй одоо зөвлөлт орсон. Өргөлт хангалтыг бол хойноос хийхээс аргагүй. Тийм учраас энэ чинь худалдаа тэгээд өдөр тутмын хэрэгцээ одоо боловсролын байдал бүх зүйл бол одоо өөрөө ирэхгүй хоёр улсын хооронд харилцаа хөгжүүлэх төлөвлөж болоод байна. Тэгэхээр энэ 30-аад онд хөгжсөн энэ хоёр талын харилцаан дээр гадны хүчин зүйл хоёр дахь одоо хүчин зүйл уу гадны хүчин зүйл нөлөөлж авч ирсэн энэ бол дөрөвний хэлдэг таны хэлдэг одоо 3 дахь чирсэн асуудал гараад ирж байгаа юм л да. Тэгэхээр энэ дээр
одоо харамлах гэдэг юм уу? Бас нэг их гүрний бодлого байна л да. Өөрийнхөө нөлөөний хүрээг харамлах, өөртөө байлгах, нөлөөний хүрээг алдахгүй байх, дүүгэрж барахгүй одоо бас тэлэх гэсэн, бэхжүүлэх гэсэн юм асуудал гарч ирнэ. Энэ дээр мэдээж одоо Японы хүчин зүйл бол орж ирсэн. Одоо 1939 оны халахлын дайны үед бүр тодорхой илэрч байгаа тийм ээ. Тэгээ одоо яг хэмэд бид бол халахлын дайн гэж нэрлэж байна. Гэхдээ би зөвхөн хувьдаа халахлын байлдаан гэдэг нэр томьёог бол байнга хэрэгжилж байгаа. Энэ бол хэлбэрийн асуудал болов уу гэж би бодож байна. 1936 онд Монгол зөвлөлтийн оронд байгуулсан харилцан цэцэлдэх протокол гэрээний манай их орны аюулгүй байдлыг сахин хамгаалах найдвартай баталгаа болсон юм. Японы дайнчгийн иралууд ингэж сайхан Монгол оронд алдах гэж ингэж төлөвлөж байлаа. Тэд 1939 оны 5 дугаар сарын ихээр манай их орны дархан гэлд зэрэг зэвсгэн хүчээр алдан довтлож улмаар 6 дугаар сарын сүүлчээр 20,000 гаруй явган зэрэг 5,000 орчим морин зэрэг 170 их буу 100 гаруй танк эсэргүүц их буу 200 гаруй сконгоц 3-4 дугаар танкын ороо зэрэг олон ангиудын нэгдсэн хүчээр халахын голыг гатлаж баян цагааны чиглэл цөмөрөн орж ирсэн юм. За халахлын байлдааны асуудал бол мэдээж энэ бол том гүрнүүдийн хооронд явагдсан бас нэг тоглолт. Гэхдээ энэ тоглолтын дүнд бүгдэнд Монгол ард улс бас нэг зохих тоглогч болж энэ байлдааны эцэд бол гарч ирсэн л дээ, гарч ирсэн. Энэ бол 1941 онд зөвлөлт Японы хооронд байгуулсан төвөсөх гэрээгээр бол одоо гарч ирсэн. Энэ гэрээний хавсралт баримт бичгээр бол Япон, Манжгаа хоёр бүгдэнд Монгол ард улсын газар нутаг бүрэмдэн байдлыг бол хүлээн зөвшөөрсөн. Ирээд оноос хойш харилцаанд бол цоо шинэ нөхцөл байдал үүсэж тийм ээ харилцан бие бинийгээ ойлголцох, төрийн түвшинд ойлголцох, албан ёсны гэрээ хэлэлцээрүүдийг байгуулах. Энэ шат бол үндсэндээ 2000 он хүртэл бол жаахан явсан. 2000 онд одоо Монгол улсад Оросын холбооны улсын ерөнхийлөгч айлчилсан байхаа. Тий энэ үед бол хэлж ийсэн санагдаж байна. Орос Монголын харилцааны шинэ үеийн харилцааны цоо шин шат ахлаа одоо шатанд гарлаа гэж Оросын одоо дорн дахин судлаачид бичиж хэлсэн тийм ээ. 1974 онд зөвлөлт холбоот улсын одоо тэргүүн Брежнев Монгол улсад айлчлснаас хойш 26 жилийн дараа болж байгаагаа бол онцлогтой ийм айлчлалсан. 26 жилийн дараа. Тий, 26 жилийн дараа болсон айлчлалсан. Энэ үеэр бол Улаанбаатарын тунхаглалыг бол байгуулсан. Улаанбаатарын тунхаглалыг байгуулсан энэ одоо шинэ зуунд харилцаа хамтын ажиллагаа хөгжүүлэх төр зарчмуудыг бол тусгасан чухал бүх салбарт. Тийм бүх салбарт харилцаа хөгжүүлэх бол тусгасан байж байгаа. За 2006 онд бол Оросын холбооны улсад Монгол улсын ерөнхийлөгч Инх баяр айлчлах үеэр бол Москвагийн тунхаглалыг байгуулсан. За үүний дараа бол 2009 онд Оросын холбооны ерөнхийлөгч Путин 9 сарын 3-нд бол Монгол улсад айлчилсан. Халахлын ой. Тэгэхээр энэ нь бол одоо яг 2009 оны 9 сарын 3, тэгээ 2014 оны 9 сарын 3, 2019 оны 9 сарын 3 гээд дандаа халахлын 70, 75, 80 жилийн ойн баяруудаар сарын 3-нд л ажилтдаг юм байна шүү дээ. Ерөнхийлөгчийн айлчлууд бол дохиох болсон. Тэгээ энэ бол яарахгүй одоо бол докторийн ярьдаг шиг энэ ярьж байгаа тэр 1939 оны одоо халахлын дээр ялтын ойг тэмдэглэх тэр үйл ажиллагаа ач холбогдуулж Монгол улсын тусгаар тогтнолыг хамгаалахад бол Оросын холбооны улс бол зөвхөн хувь нэмрээ оруулсан гэдгээ оруулсан шүү гэдгийг бас орчин үед одоо сануулгах бас ийм айлчлал болох үднэс хийж байгаа юм болов уу гэж ойлгогдож байгаа л да. Монголчууд одоо тэр Оросын соёлд одоо ямар нөлөө үзүүлж ирснийг бас энэ Алтан ордны улсын үеийн одоо Монголын нөлөөний асуудал бол харьцангуй одоо Монголд баг судлагдчихсэн нь бол бас тухайн үеийн улс төрийн байдалтай нэг намын одоо систем нэрхч байсан. Тэгээд бас зөвлөлтийн одоо онол арга зүгээр судалгаа хийжсэнтэй холбоотойгоор бол
1990 оноос өмнө ер нь Монголын эзэнт гүрний түүх, Чингис хааны түүхийг бол тусгайлан судлах боломж бол хязгаарлагдмал. Ер нь алтан ордны судалгаа бараг хийгдсэн. Бараг хийгдээгүй. Харин анх удаа Монгол улсад 2006 онд түүхийн хүрээлэн анх удаа та бичсэн байж та одоо. Монголын эзэнт гүрний түүхийн 5 бот гэдэг бүтээлийг гаргасан нь бол ямар ч хэлсэн одоо энэ нөлөөг мөшин гуйвуулахад Монголын талын дуу хоолой бага байснаас дураараа одоо хин дуртай нь Оросын одоо дарлагдал, хоцрогдол бүх юмны тухай ярьдаг байсан бол бас монголчууд өөрсдийн түүхийг өөрсдийнх нь Оросын баримтаар нь одоо гаргаж тавих ийм оролдлого хийсэн нь бол бас Алтан ордны судалгаанд нөлөө үзүүлж одоо хожим хаант Оросын улс төрийн зохион байгуулалт нь яг одоо монголчуудын төрийн зохион байгуулалтыг одоо авсан цэргийн зохион байгуулалт, зам харилцаа, одоо соёлын одоо хамгийн одоо соёлтой одоо эдлэл хэрэглэл, язгууртнуудын одоо эдлэл хэрэглэл, дээдсийн одоо хүндэтгэл ёслолын одоо үйл ажиллагаа, одоо тэр зохиол бүтээлээ тойрох юм уу, янз бүрийн урлагийн бүтээл одоо тойрохудад монголчуудын одоо тэр дэлхийн стандартыг торгон замаар одоо бий болсон тэр олон өрөнд орондыг холбосон тэр соёлын одоо үр дүнд бий болсон маш өндөр одоо соёлын нөлөө, ордны хүлээн авах ёслол, бусад оронтой харилцах харилцаа, элчийг хүлээж авах одоо элчин харилцааны соёл. Элчин харилцааны соёл одоо гадаадын одоо тэр гэрэг бүхий элч яаж одоо зэрэг дивээр хүлээж авах энэ бүх одоо ёс бол одоо нэгэнт хэлбэр шин тогтоод дараагийнхаа үед бол одоо хамгийн дээд зэргийн одоо тэр Мономахын малгайг жишээ авахад бол Византигаас бэлгэлсэн гэдэг боловч сүүлд нь Оросын эрдэмтэд судлаад яг хэлбэр хийс одоо хэрэгжилж байгаа хамгийн үнэт төслийг хамгийн үнэт эрдэнийн чулуу шигтгсэн одоо энэ малгай бол Монголоос гаралтай байна гэдэг бүх одоо судалгааг бол Оросын эрдэмтэд өөрсдөө тансаг хэрэглээ гэдгийг бол дэлхийн одоо нөгөө торгон замаар явж исэн одоо тухайн үеийнхээ дэлхийн стандартад нийцсэн хамгийн одоо үнэт төслийг урлагийн одоо үнэт эдлийн дээд зэргийн одоо хэрэглээ, үнэт чулуу, далт мөнгөн одоо сав суулгах хэрэгсэл, үнэт торгон хувцс энэ бүхнийг бол монголчууд одоо энэ өрөндөд нөлөө үзүүлсэн. Тэрний дотор Оросын хаад бол бүр тэр чигээр нь одоо өвлөн авч одоо тэр улаан ширэн готл, торгон одоо өмсгөл тэр үнэт төслийн зүйлүүдийг бол хэрэгжилж байсан. Тэгээд тэр одоо бичиг үсгийн соёл тэгээд хожим одоо тэр Оросын олон одоо эрдэмтэд бичсэндээ нөгөө ялангуяа одоо урлагийн бас хожимын нэрт одоо зохиолч, яруу найрагч тэр хүмүүст бол өвөг дээдс нь бас монголчуудын одоо угсаа гаралтай язгууртай хүмүүс байсан нь бол тухайн үед бол ордонд боловсрал олж авах, хүмүүжил олж авах, язгууртны тэр одоо эрхэмсэг байдал бусад оронтой одоо ялангуяа өрөн зүгийн орнуудтай харьцахад одоо зэрэг зэндаа ижилхэн байх энэ имийг бол одоо монголчуудаас өвлөн авсан. Хожим яг нь Францын нөлөө давамгайлсан ч гэсэн нэг хэсэгтээ бол монголчуудын одоо тэр ёслол хүндэтгэл энэ бүх арга хэмжээ бол одоо Оросын вангууд бол өрсөлдөн усаа захирах эрхээ авахтаа ордод очихдооч тэдний ёслыг харж өөртөө ч одоо тэр хувц хэрэглэл бүх зүйлдээ одоо хэрэгэлдэг ийм одоо болсон. Манай үзэгчид зарим хүмүүс бол хэлдэг. Бол доктороос асууж байна. Ер нь энэ орчин үеийн харилцааны 100 жил. За ялангуяа одоо 1920-30-аад оноос эхлээд монголч нь Оросын Google-дээ байсан юм шүү. Монгол Оросын одоо ерөнхийдөө зүгээр нэг нөлөөллийн бүс тийм ээ. Ийм байсан биш үү гэдэг нэг ийм ойлголт их явдаг. Альва улсын хоёр улсын хоорондын харилцааг авч үзэхэд 3 хүчин зүйлийг харгалзах хэрэгтэй гэж. Энийг харгалзахгүйгээр хооронд нь хольж чадах юм бол саяхан хэлдэг одоо уруу зөрүү дүгнэлт гарна. Өөрөөр дүгнэлт. Тоглоомын улс эсвэл хөөгөлтэй ч гэдэг юм. Тэгэхээр зэрэг хоёр улс хоорондоо харилцах одоо аргагүй хэрэгцээ шаардлага байна шүү дээ. Энэ чинь том геополитик гэдээ ярьдаг улсуудын үгээр ярьсан ч гэсэн энэ чинь хоёр хөрш улс гадаад бодлогыг чинь газар зүйн байшил тодорхойлдог үстэй. Тэгэхээр зэрэг өссөн үсээгүй одоо нүгэд явчихгүйгаас хойш тий хоорондоо харилцахаар аргагүй. За 1940-од он бол бид хоёр улсын хооронд харилцааны сорилтын үе гэж би одоо зүгээр дотроо боддог. 30-од он бол одоо хамтын ажиллагаа ингээд тогтлоо. Нэг саний мөвхтөр 1930-ад онд бол зөвлөлт холбоот улсаас Монголд айлчилсан албан ёсны хамгийн дээд одоо албан тушаалтан бол
ардын комиссарын орлогч байлаа. Карахан 1934 онд одоо аль биесэр манад ажиллалаа шүү дээ. 10 жилийн ойд ихтэй явсгалын 10 жилийн ойд оролцлоо. Урд дондод улс эсэргүүцэл илэрхийлсэн л дээ. Та нар яаж байгаа одоо төлөөлөгч явуулаад. Тэгэхэд нь зөвлөлтийн тал яг хэлж байсан. Карахан бол ардын комиссарын орлогч мөн. Гэхдээ ажиллаа өгж байгаа Турк дэлчин сайдар сая томилогдсон. Тэрний өмнө явж байгаамаа санаа зовлтгоо гэхэд. Тэгээ 1939 оны сүүлээр маршж явсан зөвлөлтөд очиход бол биш 1941 онд дөрөвний хэлдэг төвөөс ахгэрээ байгуулсан дараа зөвлөлт засгийн газар хоорондоо ярьж ирсэн байгаа. Ер нь бол бүгднээр Монголд улсад одоо ардын комиссарын төвшингийн төлөөлөгчийг бид айлчлуулах цаг болсон. Харилцааны төвшингөө одоо бүр тэтэж гаргаад сайдын төвшөнд айлчлаа гэж. Тэгээ харамсалтай нь эх орны агуулгад анхлаад болоогүй л да. Зөвхөн дайны жилүүд 40-од онд одоо сорилтын жилүүд гэдэг нь юу гэхээр Монголын ард түмэн Монголын төр зэсэг бол одоо эх орны агуулгад зөвлөлтийн ард түмэн зөвлөлт улаан аримд бол тусалсан. За энэ тусламж бол одоо манай хоёр улсын түүхэнд бол одоо алтан үсгээр тэмдэглэж үлдэх ёстой ийм одоо Бүхнийг фронтод одоо тийм арга хэмжээ үе одоо сэтгэл юу гэдгийг өөрийгөө харуулсан том боломж байсан. Энэ бол одоо өөрийгөө харуулсан том сорилт боломжийг бүгдийг л одоо харуулсан юм. Хоёрдугаарт энэ дайны үед бол Монгол улс өөрийнхөө газар нутгийг тэр чигээр нь өөрөлдвөл алс дорнод дайны аюулаас хязгаарлах тэр зорилго чиглэлд одоо чиглүүлж зөвлөлтийн талд бол бүрэн ашиглуулсан. Энэ хоёр хүчин зүйл бол одоо зөвлөлтийн удирдлагад үндсэндээ одоо Монголын тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрөхөд нөлөөлсөн юм хоёр одоо том хүчин зүйл байсан л да. Энэ дээр яг жижиг техникийн зүйлүүдийг хэлж байна. Дөрөв дээр төвөс ахгэрээ байгуулах үед Японы гадаад хэргийн сайд Сталинтай ярьсан байдаг. Энэ чинь Сталин гадаад хэргийн сайдыг өөрөө Японы гадаад хэргийн сайдыг гадрын буудлын дээр очиж өөрөө одоо гаргаж өгч. Тийм тохиолдол огт байгаагүй. Тэгэхэд өөр гадаад хэргийн сайдыг тэгэхэд ярьсан байна. Цаадах нь Монголын тухай хэлж байгаа юм. Та нар одоо бүгд нарт Монгол ард тустай ямар харилцаатай юм бэ гэж. Би Манжгоотой одоо ямар холбоотой харилцаатай. Манжгоо улсыг бол 20 гаруй улс, дэлхийн 80 гаруй улсаас 20 гаруй хүлээн зөвшөөрсөн. Тэгэхэд бүгд нарт Монгол ард тусыг чинь хинч зөвшөөрөөгүй юм биш үү гэдээ хоорондоо нэг ярьсан яриа. Тэр яаж нөлөөлснийг мэдэхгүй. Гэхдээ дөрөвний дурдсан хоёр хүчин зүйл бол одоо бүгд найрд Монгол ард улсын тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрүүлэхэд үнэхээр нөлөөсөн хоёр хүчин зүйлээ л гэж. Тэгэхдээ энэ бол нөлөөсөн гол юм бол одоо сүүлийн 1921 оноос хойш манай ард түмний Монголын ард түмний өөрсдийнх нь тусгаар тогтнолынхаа төлөө хийсэн тэмцлийн үр дүнд гэж бид одоо үзэх ёстой. Ингээ 1900 дайны дараа 1946 онд найрамд хамтын ажиллагааны гэрээг бид дахиад шинжиж байгуулсан шүү дээ. Тэн дээр яг түрүүний хэлдэг, таны хэлдэг тоглоомын улс гэж бичдэг хөвцдөг улсууд яг төвөгчд бас ингэж харьцуулж байгаа юм. Ялангуяа өрөндийн тал байна тийм ээ. 1921 онд зөвлөлт Монголын хооронд байгуулсан найрамд хамтын ажиллагааны гэрээнд хэн гараа үзэх зорсон зөвлөлтийн талаас газрын зарга зурсан, Монголын талаас дээд түвшин зурсан. 1936 оны протокол гэрээг хэн зурсан? Монголын талаас ерөнхий сайд, гадаад хэргийн сайд зурсан. Зөвлөлтийн талаас элчин сайд нь зурсан. 1946 оны гэрээг хэн зурсан? Энэ одоо анх удаа хоёр талаасаа сайд нарын зөвлөлийн даргын төвшөнд одоо гар үсэг зурж. Энэ бол бас нэг юм хэлж байгаа юм гэж. Энэ бол өрн талаас энэ зүгээр хэлбэртүүдийн асуудал. Гэхдээ бас нэгийг одоо өгүүлж байгаа асуудал өөрөөр зөвлөлт холбоот улсаас манай тусгаар тогтнолын үе шатуудад яаж хандаж ирсэн байна гэдгийг зөвхөн маш зөвлөлт хийж болно. Бодлоготой тийм ээ. Та дөрөнд хэлсэн эхлээд 21-ээс 30-аад он үеийн хүртэл бол ерөнхийдөө ажиглалтын 30-аад оны үед бол одоо хамтын ажиллагааны хувьд тэгээд 40-аад оноос бол бас шин төвшөнд сорилтын одоо шин төвшөнд гарсан. Тий, цаашдаа магадгүй 1940-од оны энэ эх орны дайнд монголчууд өөрийгөө илэрхийлсэн зөвлөлтийн одоо ард түмэн түүнийг удирдлагын төвшөнд ч хүртэл ойлгосон монголчууд нь одоо бараг нийт жилийнхээ төсвийн 50%-ийг бэлгэлж ирсэн. Тооцоогоор. За тэгээд Ялтын одоо хэлэлцээр болж тийм ээ Монголын статус кво гэрчүүлдэг. За тэгээд Сталин бол
зөвлөлтийн дундад иргэн улсын Зинзингой нэртэй уулзахдаа бол тэр Монголыг хатуу одоо байр суурин дээр хадгалж үлдэх хэлцээрийн одоо ярилцлагууд тийм ээ олон протоколууд болж исэн. Ингээд данж дууссан Монголын референдум одоо болсон тийм ээ санал асуулгаар ингээд одоо Монгол улс бүгд найрамд Монгол ард улс одоо зөвлөлт орсуулс дундад иргэн сайд айлын одоо бүрэн төвшөндөө харах юм үүднээд ингээд цаашаа явсан. Баяа өөрөөр хэлбэл Монгол Оросын харилцаа бол гів гэнтхэн одоо сайхан харилцаа бий болчихсон зүйл биш. Тийм ээ тодорхой үе шатыг бас хүнд бэрх үеүүдийг туулж монголчууд бас түүнийг ингэж тэр боломж үрийг бас хайж исэн. Боломж олгоныг бас ашиглахыг хичээж байсан. Ийм одоо Монголын удирдлагын төвшөнд бол бас гарч исэн байгаамаа. Өнөөдрийн харилцааг ер нь Оросын холбооны улсын судлаачид гадныхан ер нь юу гэж дүгнэж, юу гэж харж байгаа вэ? Хэдийгээр дэлхийн улс орнууд цар тахалтай байгаа ч гэсэн сая бол 9 сарын 2-оос 4-ний хооронд Оросын холбооны улсын Владивосток хотод бол дорны эдийн засгийн форум боллоо. Тэгээ энэ дорны эдийн засгийн форумд бол анх удаага бол эрдэмтдийн баг бол оролцсон. Олон улсын эрдэм шинжилгээний хурал энэ форумын хүрээнд Монгол Оросын хооронд дипломат харилцаа тогтоосны 100 жилийн ойд зориулсан Монгол Оросын харилцаа түүх ба орчин үеийн чиг хандлага гэсэн сэдвтэй эрдэм шинжилгээний хурал зохион байгуулж энэ хурлын тулд Монголын талаас Шинжлэх ухааны академийн ерөнхийлөгч Чулуунбаатар академичаар ахлуулсан 9 эрдэм том бол оролцлоо. Монголын нийгэмлэгийн удирдлагын ирсэн гэсэн тийм ээ? Тий ирсэн байж байгаа. Тэгээд нэлийн академич одоо Наумкин тэгэл дорндын салбарын одоо ерөнхийлөгч Сергеенко тэрэг том эрдэмтэд бол оролцсон ийм том хэмжээний хурал бол болсон. Тэгэхээр одоо сүүлийн үед яригдж байгаа 2019 онд Оросын холбооны улсад Монгол улсын ерөнхий сайд хөрсөх айлчлах үеэр бас одоо Монгол улсын нутгаар дамжуулан хийн хоолой тавих асуудал бас байж байгаа. Тэгэхээр энэ хийн хоолой асуудал ч гэсэн эрдэмтдийн судалгаанд бол бас яригдсан. Тэгэхээр энэ 30 жил нээлттэй явж ирсэн сэдв байгаа л да хийн хоолой асуудал. Тэгэхээр энэ асуудал одоо харилцан ойлголцлын санамж хвчигт хүрчихсэн болохоор одоо ингээд Монголын талд компани байгуулсан Союз Восток гэдэг компани байгуулсан Газпромоос бас ажлын хэсэг гарсан монголчуудаа техник эдийн засгийн үзүүлэлтүүд дээр нь Монголын эрдэмтэд ажилласан манай хөрөлнгөөс доктор Даваасран гэдэг энэ судалгаанд оролцоод ажилласан байж байгаа. Тэгэхээр ингээд том төслүүд бол хэрэгжүүлэх нь бол одоо зайлшгүй шаардлагатай. Тэгэхээр түрүүн хэлсэн хоёр орны харилцаа иж бүрийн стратегийн хамгийн байж болох өндөр түвшинд хүрчээд байдаг. Хоёр орны эдийн засгийн харилцаа болохоор бол маш сул байж байдаг. Тэгэхээр энэ одоо Монгол улсын хятадтай хийж байгаа одоо гадаад худалдааны бараа эргэлт 8.8 тэрбум байж байгаа. Монгол Орос одоо 100 жилийн харилцаа одоо дипломат харилцаа тогтоосноос ойгоо тэмдэглэж байгаа хоёр улсын хооронд одоо 1.8 тэрбумын одоо бараа эргэлттэй байна гэдгийг харьцуулж үзэхэд бол одоо туйлын хангалтгүй байж байгаа. Тэгэхээр энэ эдийн засгийн харилцаа тэгээ Монголын тал бол одоо тогтмол одоо алдагдaltaй явж ирсэн. Тэгэхээр энэ бүгдийг энэ одоо хэрэгжүүлэх шин төслүүдтэй оруулаад хоёр орны харилцааг одоо эдийн засагжуулах тэр гол өндөр дээд түвшинд улс төрийн түвшинд харилцаад аваалагчдаа тэр эдийн засгийн түвшин бол ингээ хоцроод ээж болохгүй. Тэгэхээр энэ харилцаа дээшлүүлэхэд бол одоо судлаачд эрдэмтдийн одоо хилцүүлэг одоо маш өөр нөлөөтэй байх нь бол туйлын тодорхой гэж. Эдийн засгаас гадна соёл шинжлэх ухааны харилцаа, соёл одоо жирийн иргэдийн харилцааны тухай асуудлууд ямар төвшөнд байна? Тийм тэгэхээр 2014 онд Монгол улсад Путин айлчлах үеэр бол хоёр улсын хооронд одоо визгүй зорчих хорвол болсон.
Тэгэхээр энэхүү визгүй зарчснаар бол хоёр улсын иргэд за бизнесийн төлөөлөлд харилцан айлчлах энэ бол өргөн боломж бол нэгдчихсэн байж байгаа. Үүний нэг жишээх юм бол 2015 оны одоо эхний хагасчлалын байдлаар ихэд одоо Бурятад айлчилсан монголчууд одоо жуулчсан монголчуудын тоо бол одоо 300 мянгад хүрсэн. Энэ одоо нийт Монгол улсын 10% шүү дээ. тий 300 мянгад хүрээд тэр нь одоо жижиглэнгийн худалдаагаараа Бурят улс тэр Сибирийн тойрогт нэгдүгээр байранд орсон ийм сонин тоо гарч тэгээд Бурят Монголын худалдаа эргэлт бол нийт бараа эргэлтийн 28% гэж эзэлсэн байж Монголын харилцааны тухай яг жилдээ ийм огцом өсөлт гарсан. Тэгэхээр хоёр орны хоорондын одоо визийн асуудлыг ингэж чөлөөлж өгсөн нь бол одоо ямар ач холбогдолтой үнэхээр хөрс зэрэгэлдээ оршдог улсууд бид нар бол хятад руу одоо 30 хоногийн хугацаанд визгүй зорчоод байсан хэрнээ одоо энэ Оросын улбаны улстай бол ингээ визтэй зарчаад байсан. Тэгээ энийг бол ингээ чөлөөлж өгснээр бол маш их одоо ач холбогдолтой болж байгаа нь бол бизнес эрхлэгчдийн хувьд ч тэр одоо хамаагүй төхөн болсон нь бол харагдаж байгаа юм. Тэгэхээр соёлын одоо боловсрал төвшөнд аваад үзэх юм одоо Оросын холбооны улсын засгийн газрын тэтгэлгээр бол одоо манай оюутнуудыг бол сургадаг бүх салбарт социализмын үед сургаж байсан ч гэсэн одоо тэр төвшнөөс хамаагүй буурсан хэдий ч 1994 онд анх нь одоо 25 квот олгож ирсэн бол одоо 500 гаруй оюутанд засгийн газрын тэтгэлгээр сурж одоо Оросын боловсролыг авж байгаа. Энэ дотор бол одоо бакалавр гэх шүтүүдийг өмнө аспирантур, докторантур бас хамаарад явдаг. Шинэ ухааны хоорондын академийн хоорондын хамтын ажиллагаа ч гэсэн мөн дэвшинд бол Оросын шинэ ухааны академийн ерөнхийлөгч айлчилсан тийм Монгол улс. Тэгэхээр Монгол-Оросын харилцааны түүх бол олон үе шатыг туулж олон одоо саад бэрхшээлийг туулсан ч гэсэн ямар ч байсан мөнхийн хөрш Орос оронтой бол монголчууд бүх салбарт харилцсан одоо бие биенийг ойлгох одоо түүхэн боломжтой цаг хугацаа бол нэгэнтээ 100 жилийг орчин цагт бол өнгөрөөсөө. Тийм Манжчин улсад 200 жил байсан монголчууд бие дааж салаад энэ цагаас хойш бол одоо 100 гаруй жил Хаант Орос, Зөвлөлт Орос улс, Оросын холбооны улс гэсэн энэ одоо умард хөрштэй бол харилцаагаа тасралтгүй явуулж энэ хоёр улсын хоорондын харилцаанд ямар нэгэн сөрөг хүйтэн харилцаа бол харьцангуй одоо бага. Бусад дэлхийн улс орнуудын одоо дотор янз бүрийн харилцаанууд байдаг. Түүнтэй одоо харьцуулж үзэхэд бол монголчууд умард хөрштэйгөө олон 100 жил, олон 10 жилийн турш бол тасралтгүй харилцаж Монгол-Оросын одоо харилцааны түүхэн 100 жил одоо энэ жил тохиож байгаа. Орос-Монголын харилцааны сүүлийн 100 жил бол монголчуудын хувьд дурсаж, үнэлж, түүхэн талаас нь бол заавал одоо үнэлэлт дүгнэлт өгөх юм бүхэн боломжтой цаг хугацаа гэж харж байна. Ингээд эрхэм хүндэт үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевиз, Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх усаадны зөв хүрээлэнгээс хамтран бэлтгэдэг Монголын түүх сурвал нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар Монгол-Оросын харилцааны түүхийн асуудлыг манай Монголын эрдэмтэн судлаачдын одоо судалгааны үр дүн, судлаачдын одоо байр суурийг та бүхэнд танилцууллаа. Энэ удаагийн нэвтрүүлэг үүгээр өндөрлөж байна. Дараагийн нэвтрүүлэг хүртэл түр баяртай.